Али миний охин аавдаа битгий садаа бол заа юу? За. Аав нь ингээ орон гэрээ янзлах бол болохгүй шүү дээ. За. Чи та охин юм чи миний охин энэ мөнгөөр одоо бохь авч ажиллаарай за. За, аав аа. Битгий хол яваарай, энэ түүцнээс холдвол хүн шуудан тэгээд аваа явчих шүү. За юу? За. Энэ авдаа ингээ тоглол заа юу? За. За. Хамаагүй танихгүй газар явж болохгүй шүү. Аав аа. Та надад өмднийхөө эрзээнийг өгч. Чи яаж болтго юм бэ чи? Одоо байдаг бүх өмдний эрзээнээр миний охин тоглоод. Тэгээ би юугаар тоглох юм бэ? Аав нь одоо 13 дахь өмднийхөө эрзээнийг өгчихөр чи аав нь юу юм шиг Аа, өгчих л дөө. Чи хүнээс зовооч. За яах вэ одоо тэгээд өхөөс л. Ямар хэцүү хүүхэд вэ чи чаа? За бас тастаа ичээ битгий хаячаарай мэдэв үү? За аав аа. За аав нь орон гэрээ янзлаа. Та нэр өлийсөн. Нэ хөөрхөн шүү. Миний үрс чинь хараач. Тэр хөшөөгийг халаач. Миний хүү шиг ийм хөөрхөн амьтан энэ дэлхий дээр байхгүй. Байхгүй. Тээл тарваас алганацтэй. Ээ ажир. За За миний хүү айл ахын машины цонхыг хагалчихаад гэр рүүгээ биш өөр зүг рүү гүйхээ мартав аа. Өөр зүг рүү гүйнэ, өөр зүг рүү гүйнэ, чулуу ойлгоно. Ээ ажир гэж ширгэлэн гэж ихтэйхээ гэж. За миний хүү хурдан орж ирээ. Ээж! Оо нөгөө хүүхдийнхээ тоглодог аргатрыг мартчихсан байж шүү дээ. За маа. За миний хүү өөр зүг рүү гүйхээ мартав аа. За. Ээ ажир. Чи миний хүү шиг хөөрхөн амьтан хаа. Ална шүү. Хурдан орж ирээ чи. Хүүхдээ. Надад мөнгө байгаа шүү. Үзье, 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 үзье. Үзье тгөө. Мөнгө чи үзье л дээ. Үзье л дээ тгөө. Сүхбаатарын зурагтай мөнгө. Сүхбаатарын зурагтай ш. Надад өгч. Тгөө надад өгч тгөө. Аав. Баярлалаа. Ёстой. Хүүхдээ. Аа. Надад найз байхгүй шүү. Надад ч найз байхгүй шүү. Яагаад гэвэл манайх шинэ байранд нүүж ирсэн байхгүй юу? Манайх энэ чи бүр шинэ багт нүүж ирсэн заа юу. Тийм үү? Тий. Хүүх. Чи нөгөө баян хүүхдээ ш тий. Яаж чи? Дааж тийм баха. Танайх саяхан нүүж ирсэн тий. Тий. Ээж тэгээд ээж цонхоор харсан. Хүүх энэ ямар баян айл вэ? Охин төр хүүгөө үерхүүлж хэмсэн. Энэ ямар баян айл вэ? Яг танайх биш тий. Тий. За. Хөөш. Аа. Манай стенкийг дөрвөн ах өргөд даахгүй байгаа юм чинь. Тийм үү? Тий. Тэгвэл манай стенкийг манай ээж ганцаархнаа өргөж орсон. Тэгвэл танай ээж чинь тарган чадaltaй юм байна тийм ээ? Үгүй. Манай ээж чинь заяа. Манай ээж чинь ингээ нүл шөрмөс байгаа юм чи манай ээж. Манай ээж чинь заяа 28-ын шөрмөс нараа гэдэг юм. Тийм үү? Тийм. Биш. Би чамд сонин юм ярьчих үү? За тэг. Аа? За би чамд сонин юм ярьчих заяа. Биш ингэж байгаа юм чи. Камертон хамтлаг байна штэ. Тий. Камертон хамтлагийн хоёр ах спид туссан гэж идэв. Биш ээ, тэр чинь Камероны ах байхгүй юу? Үгүй Камертоных заяа тэр чинь. Үгүй, Камероных. Камертон. Камероных. Камертон заяа. Камерон заяа. Камертон заяа. За. Камертоны ах болог. Би чамд тэгвэл би чамд дахиад сонин юм ярих уу? Жаан гэж заяа. Өчигдөр орой чи кино үзсэн үү? Ямар кино? Том хүний кино гарсан. Том хүний кино үзвэл аав нүд нь өвдөг гэж хэлсэн. Үгүй. Тэр чинь заяа хөнжил доогоороо үзэж болдгийг. Тийм үү? Тэгвэл би өнөө орой хөнжил доогоороо үзнэ. Тэгэхээр заяа. За. Яг болдсон шүү дээ. Хүүхдээ? Аа. Хоёулаа айл гэр болж тоглох уу? Айл гэр үү? Чи аав надад би ээж надад. Тэгөө. За тэгээ. Өө яах юм? Айл гэр болж тоглохоор аав нь согтуу ирээд ээжийн шүдийг хуг зогтдөг юм аа. Ер нь ч тэгээ тийм хурц асуудал хүндэд тоглоод дэмий үсттэй. За нээрээ муухай юм. Тийм муухай. Өө хоёулаа манай өвөө өмдний эрзэнээр тоглоё. Тэгөө. За тэгээ. За тэгээ. Өмдний эрзэнээр тоглоно доо. За за. За. За би за. Тэд ойч. За эсрээрээ. Эсрээрээ. За. Оо. Яана. Манай аавын өмдний эрзэн тасарчлаа штэ. Оо байж. Аа. Би уйлдаа. Ээ ээж намайг зодно штэ. Ээж намайг буцаа болгоно штэ. Чи битгий уйлаад л та. Ээ энэ одоо яач е би так е так е так е так. Байж. Би нэг уяад холбочих уу? Аа? Уяад холбочих уу? За одоо чаач уйлаа. Өө. За байж л дээ, чи байж л дээ. Наах юм байхгүй шүү дээ. Надад наах юм байхгүй шүү дээ. Байж л дээ. Хүүхдээ надаа чөмөхтэй чихэр байгаа шүү. Тийм үү? Эцэстэн алуул алаарай. Чи чимээгүй л дээ. Аав чи намайг гарч ирж зодно шүү дээ. За чи байж би цаваа өдрий заяа. Чи байж. Би цаваа өдрий одоо. За. Хуруугаараа бэрхчих юм уу? Хуруугаараа. Гаран дээр асгаад аваад ирж байгаа юм чи. Ээж мэдээгүй. Ээжийг би юм хийж байхад хулгайлаад аваад ирж байгаа юм чи. За байж. Одоо өө энэ ч. Оо байж. Чи яаж байгаа юм бэ? Байж. Гараа аваач тээ. Ээж ээж. Наалдсан байж тээ. Яаж байгаа юм бэ? Яа, наалдсан шүү дээ. Аава! Чимээгүй л дээ. Яа яа. Яасан бэ миний? Аюу болдоо. Хөөе араараа хөөе. Хөөш! Бүгдийг нь алах чинь хөөе. Ариун болдоо надад чи зохиолоо чи чи. Болиоч дээ чи. Өөш миний охин больчих тавьчих миний охин. Үгүй чи юу юм бэ? Хөөш ариун болдоо чи надад өшлөө авчихсан. Оо ямар даягүй авчихсан бэ чи? Үгүй ямар цэвжгээ авчихсан бэ чи? Яасан бэ чи надад хайч. Зүгээр баялаа үдчих. Уучлаарай. Та жоохон аятайхан байгаарай заа юу. Чи харин аятайхан юу юм чи? юм заагаад ах юм. Ямар даягүй босооч. Болж миний хүү заа юу тавьчих чи эрэхтэн хөгж. Чи харин больчих хөөш. Чи юу гэж өнчөө өрөөсөө амтаа хаагуйг салгах гээд байгаа юм. Би тэгвэл адилхан чиний охиныг чи Хөөш чи хүүхдийн гараа ичдэггүй юм уу чи? Юу гэдэг байгаа юм чи? Зүгээр олон юм ярилгүй зүгээр хоёулаа хоорондоо үзчих заа юу. Энэ одоо яагаад байгаа юм бэ? Уугүй ална шүү. Ямар сонин чи заа юу. Зүгээр л чи боддоо. Нааш ир да. Чи хүн болгон заа юу. Аав ээж болно математикч болохгүй гэж Сухомлинский хэлсэн мэд үнэ гараасаа больч. Оо энэ мөн яаж наа? Яаж дургүй хүргэж байна чи аа? Одоо яагаад байгаа юм? Үзчих л дээ заа юу. Хүүш. Ой ой. Ой чи чадахгүй яах нь чи? Юу чи юм яах вэ? Зүгээр байж байгаа видео кино тоглох нь үгүй юу чи? Яах вэ? Тэр харагдаж үзэгдэж мэдэгдэж. Үгүй чи одоо юу юм бэ? Ямар маргаахгүй. Могоор. Яа. Чи одоо яагаад? Чи яах вэ? Чи болиоч чи. Чи байрны усаар зовхгүй нөө. Өө чи яах вэ? Энэ чи миний доош юу? Яа ингэ эргэж байгаа чинь юу нэ? Үлгэрийн киноны баба яга шиг л маргаж. Больч яах яах? Нарыг тагсан хүн юу болдгийг чи мэдэж байна уу? Болиоч хараа. Чи яасан ичдэхгүй хүн бэ? Ичээ зовооч. Үу чи яах вэ чи? Цаашаа зогсож чи юм уу? Энэ одоо яагаад байгаа? Яагаад Яаж байгаа бэ чи? Юу юм бэ чи? Ямар сонин хүн бэ чи? Аа? Үсчихв. Чи болиоч чи. Үсчих. 28 28 10-ийн чирбэл дараагч чи дууссан уу? Оо оо. Нараа. Нар мандах уу? Үгүй чи яах нь бас гэнэ. Нар мандах уу шүү дээ чи. Яа. Яах юм чи юм уу? Чи намайг ойлгоо шүү дээ. Би Дэмдэ байна. Чи намайг танихгүй байна уу? Юу? Дэмдэ. Нараа чи Чи Яана Дэмдэ. Би чамайг арай дэмдүүлчих. Дэмдээгүй харин их тэгтэй байсан шүү дээ. Хөөш. Хоёр ингэж уулздаг аа. Би энэ ажилдаа орох ингээ байрын байшин сольсон байхгүй юу? Охинтойгоо хоёулаа. Би чиний над давжнаас чинь цус гаргачих шиг боллоо. Үгүй зүгээр би сая жимс идэж байгаа гарч ирсэн. Аа. Үгүй тэгээ Дэмдэ. Аа. Уулзалгүй хичнээн одоо амьдрал хэр байна? Үгүй яах вэ явж л чи яаж байгаа амьдарч байна да? Яах вэ? Найз нь 10 бэгийн заалуур дотор цуссан шүү дээ. Тэгээ ганц хүү гаргасан. Хүү маань тэр вэ. Цаадах чинь намайг хаяа явсан. Гэхдээ яах вэ? Найз нь зүгээр сайхан сайхан амьдарч. Уйлаж яах вэ? Зүгээрээ зүгээр. Амьдрал чинь ингээл эргэлдээ тэрэгний дугуй шиг нэг дээр нь гараад нэг доор нь ороод явж юм шиг. Чиний амьдрал ямар хөө байна даа? Үгүй яах вэ? Охинтойгоо хоёулаа гэлдрээл энэ. Хоёулаа юу? Тий. Үгүй. 10 жил байх гоё байж нээрээ. Тийм дээ. Санаж гин үү? 10 дугаар ангид байхад би чиний толгойноос чи нэг туг ус зулгааж иж билээ. Тий. Санаж байгаа. Санадаггүй яах. Тэр газар чи одоо хэрлэн үс ургадаггүй шүү дээ ингээд. Одоо энэ тэр үсийг би одоо болтол би хадгалж явдаг шүү дээ. Аава! Хөшигний Ариун болдоо минийхөө болохгүй. Аава, оръё л доо. За оръё доо оръё. Манайхаар ороорой за. Үгүй яах вэ? Хүүхдүүд жоохон тоглоод бол миний хүү битгий зодолтой юм чи эмэгтэй хүүхэд шүү дээ. Яах вэ энэ чинь ганц нэг цохиулахад яах вэ миний охин? Эмэгтэй хүн илжиг хоёрыг сард нэг зодож өгч ардын үг байдаг шүү дээ. За за. Уйлаад яах вэ? Зүгээр тоглоор тоглоё. Тэгвэл хоёулаа тоглох уу? Миний хүү тоглох. Тэгвэл бид хоёр тоглолоо. Битгий зодоорой. Зодохгүй. Тоглолоо. Тэгээ. За тэгээ. Тоглоо. Аава, та шөрмөстэй эгчээс болгоомжлоорой за. Ээж, бид хоёр явж автобусаа тэнэлээ. Хүүш. Тэн тэн. Үгүй үгүй. Тэгээд ирээрээ. Уулзалгүй хичнээн чи. Харин тий. Үгүй чи манайхаар Чи манайхаар орооч тий. Үгүй чи манайхаар ороо. Манайх энийг. Үлдээ чи бололтоо чи одоо яаж байгаа юм бэ? Би яасан? Чи яаж байгаа юм? Би сайхан яасан? Би холбооныхоо хичээлийг хийгээд сууж шээ. Тэгээд чи хичээлээд юм аа? Чи бололтоо чи нөхрөө унтуулчаа тийм ээ? Нууц амрагтайгаа ард кино театрын үүдэнд 6 цагт уулзъя гэж хичээл хийдэг юм. Аа? Үгүй би тэгээгүй шүү. Бололтоо юм уу залуу чи одоо яагаад дургүй хүргээд байгаа юм бэ? Ойр даа. Үгүй ээж гинзээ чи гүйлээ шүү одоо яа би? Яа би? За үзэг хоош. Энэ асуудлаа болихгүй би танд гуйдаггүй аа? Боль аа? Хэрвээ тийм ээ энэ асуудлаа болихгүй бол тийм ээ би үхэн шүү гэдэг заа. Би үхэн шүү. За одоо би чамаас гуйя. Одоо би дахиж хэзээ ч тэгэхгүй. Чи бололтоо би чам талран би одоо би дахиж хэзээ ч тэгэхгүй за. Би уг нь чамтай хайртай шүү дээ за. Мэдчихлээ л дээ. Гэхдээ чи бололтоо за. Одоо дахиж хэзээ ч тэгэхгүй би одоо тангараглая. За яг тангараглалаа шүү үлдээ. Одоо хоёулаа унтъя. За нууц амраг байхгүй шүү. Байхгүй юу чи нууц амраг. Яаж нэ үлдээ? Би Чи яаж байгаа? Би яасан Чи яаж байгаа? Би 16 тод гимнаст гэж. Тэр гимнаст гэж юм. За бололтоо үлдээ тэр хий тэр нэг тарган залуу тэр туг бариад байгаа юм уу? Мэдэхгүй. Наад аваад юм уу одоо яагаад байгаа? Үгүй. Чамаа би шүү яа юм бэ? Дуусаа. За дуусаа. За боли үлдээ. Би чам дээр хичнээн хэлэх юм бэ үлдээ чи ойлголт чи нууц амрагийн асуудлаа бололтоо тэгвэл би чамаас болж дөрвөн улсын хэл сурлаа. Би тохиолдлын систем сурлаа. Би тэнгисийн хэл сурлаа. Өөр яах юм бэ? За одоо би дахиж Би үхээд үгүй. Үгүй хэрэггүй. Би одоо дахиж хэзээ ч тэгэхгүй за юу. Би одоо ээжийнхээ толгоогоо тангараглая. Одоо дахиж тэгэхгүй за юу. Нээрээ шүү үлдээ за юу. Би уг нь бол чамдаа хайртай юм шүү дээ. За хоёулаа унтъя. За хөөрхөн шүү дээ. Үлдээ нууц амраг байхгүй шүү. Байхгүй юу ямар нууц амраг. За унтъя. Миний чихэр тагтаа миний хайртай хүн бушуухан ойртол өгөөрэй. Нис нис бушуухан нисээрэй. За юу болж За юу болж За юу болж байна? Би мэдээ дээвэр дээр суугаад байсан юм аа. Ха? Юу болж байна вэ? Энэ муу тагтаа бас үхэхдээ бичгээ залгиж үхээд байна аа. Ха? За үлдээ. За үлдээ ингээ бүх юм дуусаа мэдүү. Би энэ тагтаа шиг өөрийгөө зүйл дуусгаа. За би чамд хайртай шүү би чамгүй бол яаж амьдрах юм? Чи тэгээд ойлголтоо би Одоо би дахиж хэзээ ч тэгэхгүй. Одоо би аав ээж хоёрынхаа хамтарсан толгоогоо тангараглая. Одоо дахиж тэгэхгүй за. За нээрээ чи тангараглаа шүү. Харалтаа миний нүд үнэн байгаа үстэй. За үнэн байна үнэн байна. За яг шүү үлдээ. Одоо дахиж хэзээ ч тэгэхгүй. Унтъя. Хөөрхөн шүү. Нууц амраг байхгүй шүү. Байхгүй ямар. Боёо. Боёо. Ура! 1, 2, 3 o'clock, 4 o'clock, rock. 5, 6, 7 o'clock, 8 o'clock, rock. 9, 10, 11 o'clock, 12 o'clock, rock. We're gonna rock around the clock tonight. Put your glad rags on. Rock around the clock tonight. We're gonna rock, rock, rock. Rock daylight. We're gonna rock, rock around the clock tonight. When the clock strikes 2, 3, and 4, if the band falls down, we'll yell for more. We're gonna rock around the clock tonight. We're gonna rock, rock, rock till the broad daylight. We're gonna rock around the clock tonight. Ямар Ууцтай. Хичнээн бэрхшээлийг давж ээж уулзсан нээрээ. Ингэж уулзах гэж. Миний хайр. My love. My je t'aime. My Алса багаба. Хөшөө. За яасан? Аюул болсон, аймаар юм болсон. Яасан? Яасан гэж нөгөөд чинь тохиолдлын систем сурчихсан байна. Тийм үү? Нөгөө холбооны чимийг сурчихсан байлээ. Тийм байх аа. Гэтсэн чинь хүлнэ, арьсыг чинь хуулнаа гэдсэн юм аа. Тэгээд нөгөө тэнгисийн чиглэлийг бас сурчихсан. Харин тийм ээ. Нөгөө хамгийн аймаар нь заяа бид нарт 3 жил захиа зөөсөн нөгөө Хятадаас ирсэн тагтаа байна шүү дээ. Тэрээсээ толгойг нь зад буудсан. За үлчи. Найз чам бүргэд авч өгнө. Яама яама. Йой! Яг гарч ирэх гэж юм гэж айлаа. Бидний санаа зов би сая 20 шихэнд юм дурал цайнд нь утган Байгаа мó? Байгаа унтж байгаа. Унтж байгаа. Одоо битгий санаа зов заа. Уулзнаа. Алийн болгоныг зовж явдгийг уулзъя. Тийм биз дээ уулзъя. Яа учраа олон яа юм? Манай нөхөр аймаар. Чи хараа. Манай нөхөр шүү дээ аймаар. Би энэ за 2 м 20 см. Толгой гэж шивга. Нүд гэж аяга. Хамар гэж хашаа. Ам гэж агуу. Шүд гэж хурцалсан хутганууд. Өрөөсөн гар нь мун, нөгөө гар нь хүрз. Чиний толгойг цохиод толгой чинь хамруулж чи яах юм бэ? Тийм биз дээ. Тэгэхээр уулзах хэрэггүй. Би яах вэ? Битгий ай, битгий ай, битгий ай. Тэгэхдээ одоо цаадах чинь унтж байгаа болохоор битгий ай. Үлзий. Ээж намайг бид орой дээр гэсэн. Найз нь харьлаа заяа баяртай. Баяртай. Дараа уулзъя заяа. Зана. Би Зана. Гоё болж штэ. Баярлалаа. Юу вэ? Хулгайч! Юу хулгайч? Хулгайч! За чи Оо за. Хүмүүс хулгайч руу буу муутай орж ич байна. Юу яриад юу юм бэ? Юу вэ? Юу вэ? Би ч Юу чи? Хулгайч биш ээ, би эдгээр өрхийн тэргүүн нь байна. Хэн вэ? Би Үлзийгийн нөхөр нь байна. Үгүй. Би юу гэж юм муухай огтон шиг нөхөртэй байгаа. Юу яаж байгаа нөхөр чинь биз дээ. Энэ удад чинь нөхөр гэж юу? Өө чи бодлоо хараач. Би нөхөр нөө найз. Ялаач юу? Нөхөр чинь биз дээ. Ямар муухай худалч юм бэ? Яа санаа нэг нөхөр нөө найз нь. Тийм үү? Нөхөр байхгүй юу? За чи нөхөр нь юм уу? Би чи тэр агуу шиг ам чинь. Энэ штэ. Агуу за хараа. Агуу шиг аяг шиг нүд чинь хараа. Энэ штэ. Оо. За зүгээр штэ. Наад нүд чинь нөө аяг биш өрөөгүй шүү дээ. Шухаач. Бонтоо. За зүгээр өгөрөө. За зүгээр өгөрөө. Зүгээр өгөрөө. Ой ой. Өш дугаа өшөөр дагуулах уу юу? Хөөш. Хөө залуу хөө. Хөө. Миний хонгороо. Юу миний хонгор? Найз нь явж уудлаа. Тийм юм байхгүй. Өлсөө байж. Ямар хөөрхөн дурлалцсан юм бэ та хоёр аа? Эш сая шувуу муу болоод исэн тал байна уу залуу? А хум болсон. А хум болсон хөөш. За одоо тэгвэл хэрээ олчих мэдүү? Хэрээ олчих мэдүү? Юу гэж юм чи? За байж, за байж. Өлзий чи намайг мэдэн дээ, тийм ээ, ангийн хогоотой тийм ээ. За нэг тараг болчихлоо. За тараг болчих. What? За сайн. За. За. За залуу хөөш. Дахиж манай бослоор орж ирсэн байвал мэдүү? Гар одоо манайхаас. Хөө хөө хөө. Хаалгаар өшөө цонхоор гар мэдүү? Юу гэж юм тааш 8 давхар шүү дээ. Ардаа. Сайн сайн хүсье. За. За боллоо. Үлдээ. Би чинь хайр дурлалаа аварчлаа шүү дээ. Чи бодлоо. Өш энэ чинь модон гранат байхгүй юу? Яа, сайхан. Би сайн одоо би дахиж хэзээ ч тэгэхгүй за юу. Нээрээ би одоо аав ээж эмээ өвөө дүрийнхэн бүгдээрийнхэн толгойг тангуулъя. За нээрээ шүү. Би чамдаа хайртай хайртай. За одоо эс чихнээс чихнээс унтъя. Нууц амраг сөнлөө. Сөнсөн. Сөнсөн. За унтъя. Үхэн гэж байхгүй. My life. My shit. 60 жил хуваа. Араа хам дээрээ за. Хам хүүхэн миний найз. Сарлаг малын санаа мó сармай дээдийн хормоо мó самдан гөгшний муу гэж энийг авах юм. Самдын мужийн босож шар тоогон өвд өмсөмдөөч. Бэргэ. Сайхан үгтэй самбагж байж самбаа гэцгээ тулгаалга. Ээжээ, шөрмөс татаад байна гэж тэгж гинэ. Тэгсэн чинь жижига тавиулаа, жижига тавиулаа. Ай хөгшөөн. Хаврын нар ногоо ургаж. Элсний толгой сэргэлтэй байдаг одоо ёстой. Сайхан дээр байна. Ямаараа юм ургаж байна. Тэгээ чи яа ээжийн үзсэн адилхан байна. Чи адил юу байна? Чи Манай тэрүүн ногоо хатаад их аятайхан болчихлоо. За өндөр чи аятайхан. Ганцхан майхан, ганцхан майхан. Яа! Дарга ирж явна за та нар наадах. Аа энэ давханы дуу. Дарга ирсэн. Яг энэ хадлангийн цагаар одоо ингээд даалуу балбаа сууж байна. Энэ охидуудыг одоо ногоон хувьсгалын жил болоод одоо адаглаад гэрийнхэн гадна нүх ухахад яадаг вэ? Нүх ухаж одоо яадаг болж байна? Адаглаад алимж мичээлхнээ тарихгүй юу? Хоёр төмс хийхэд 20 болоод гараад ирнэ. За ингээд эвсэл дарга бидэндээ сонсох сонин юутай явна даа. Ойрд энэ хоог ялгуулчих. Тэгээ одоо ирсэн чинь асуудлыг шийдэх боо ажил. Одоо манай голын монхроо юу? За биш дээ, биш. Отгон бэлгийг та нар одоо мэддэггүй юу? За энэ чи яах вэ? Би эвслийнхаа шугамаар хотод би ардчлалын 5 жилийн ойгоор гот орсноос хойш дахиж гот ороогүй. Тэгсэн сая намайг одоо 4 сард одоо ир гээд дуудаж штэ. Одоо нэг гот орсных баг э б эднэртэй нэг уулзна уу? Ойрд уулзаагүй юм байгаа. Хөш дуулав уу? Энэ урд хятад одоо ингээд газар хөдлөөд зүг зүгээр байсан газар чи ингэж ангайгаад. 16 давхар байшин тэр чигээрээ. 2 сая хүн ам тэр чигээрээ буцаж ороод. А одоо 2 300 адуу 20 30 үхэр мал өчнөө юм ороод буцаагаад гатгүй хаагдсан байна. А одоо тэдэнд одоо эмгэнэлийн бичиг манай эвслээс явуулсан шүү дээ. Манай айн гэж бас нэр гарнаа энэ чи тийм ээ. Би сая явуулаад. Ер нь энэ ажилгүй байгаа залуучуудыг ер нь тийш нь явуул туслалцаанд явуулвал таарах юм дөө. Тийм. Хойш харааж байгаа аваад ир. Манай нэхэнээс цаг болчих. Харж байгаа юм байдаг. Яг тэ дарга нэг тэгэлцэн ганцхан байх уу? Бид нэг. Унаад ирэх. Наа. Унжаад байхаар унаад ирээсэй гэдэг шиг юм болох юм да нээрээ. Адаглаад энэ байгаа харган марган наалтсан байгаа нь хүснөөсийг цуглуулаад тэгээд эсгийж болох юм зүгээр юм да. Шивдэг мэвдэг. Асаахгүй араавч байхад асаахгүй. Наад чинь нөгөө зай майн суусан гээд нэг юм яриад байна лээ энэ бүгд. Монголын хурд агентлагийн мэдээ танилцуулж байна. Эвслийн засгийн газраас дорх мэдэгдлийг хийв. Монгол анх удаа Камеруны хоёр зүрхэн доох оруулж ирсэн нь манай улсын юу гэнэ вэ? Камеруны хоёр иргэнээс дооф авсан тогтоогдоод байгаа 100 тооны хүмүүсээс Алтан овоо аймгийн Мөнгөнширээ сумын мачин Гантөмөрийн Ариунболд нутаг руугаа явсан нь Үй манай хүн Чи байзаад өгөөч чи. Яг чухал юм дээ. Хэсгэж 2000 толгой малтай болсон байна. Эдгээр хүмүүс ерөнхий сайд Энхсайхан баяр хүргэж үг хэллээ. Доохын хурд агентлагийн мэдээ танилцууллаа. Дох. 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 Олон малтай болсон. Камер нэг гэдэг улсаас хоёрхан ширхэг доох орж ирсэн байна цаан чинь. Тэгээ тэрний түр хүчээс нь авсан улс 2000 малчин болсон байна. Баяр хүргүүлж байна. Манай голын хүү доох авч танай хүү. Тийм ба. Хоёр доохын нэг нь надад авсан байна. Чи яриад байсан. Аа болохоо бай. Цаан чинь болохоо бай та. Энэ араачмар дөнгөж сая ярьлаа тийм ээ. Манай улсад Камерны гэдэг улсаас хоёрхан ширхэг доох орж ирсэн бай тамнэ. Гүш одоо манай улс төө. Тийм. Оо аль хэдийн тэр шиг нөгөө хэдэн дарган дээгүүрээ хуваагаад хийчихсэн байгаа. Яаж олдох вэ дарга минь? Үгүй юм бол олдохгүй. Үн чи дуулав уу? Тэр хоёр ширхэг доохны нэгийг танай хүү авсан байна. Баяр хүргэе. Манай билээ. Одоо авсан байна. Яа! Яа! Манай хүү манай сүмийг доох аваад ирлээ. Чухал юм. Чухал юм авч ирсэн байна. Сайн дураа. Чухал юм Ариунболд тон чухал юм авч ирсэн байх. Доох гэж. Пүү танайх сайн уу? Сайн. Үр хүүхэд сайн. Аа, цамцаа тамай, хойшоо. Тийшээ суу. За ингээд ачид аав ээжийн хоёр наашаагаа суу. Хүүгийн минь буян шүү дээ. За нөхдөө, чимээгүй нөхдөө. Тэгэхээр өнөөдөр тав арван малтай бидний улсууд хүн бүр 2000 малчин болох бололцоо нээгдээд байна бид. Учир юу вэ гэхээр Камерны гэдэг улсаас хоёрхан ширхэг доох орж ирсэн байна. За тэгээ манай нэгдлийн анхны гишүүн дараагаар нэгдэл гэдэг айл нэг л бишээ гэж нураалцаж явсан ардчлалын анхны алтан хараацай Гантөмөрийн маань Ариунболд бас анхдагч болж доох авчээ нөхдөө. Одоо тэгээ тэр доохыг хэрхэн яаж хуваарилах талаар ярилцсан юм аа. За ингээд та үгээ хэл дээ. Сэтгэлээн барь, нэлэм сан барь. Би баярыг баярыг багас гарах болохгүй. Би 15 малаа нэгдгээд нэгдлийг анх байгуулахад би анхдагч байсан хоо. Бас 15 малаа буцааж аваад тархтаж би бас анхдагч байсан. Тэгсэн одоо хүү маань доохын анхдагч боллоо шүү дээ. Би нутгийн ард түмнээ би хайрлаа. Би та нар бүгдээрэнд чинь доох хүртээлгүй яг. Та нар цөмөөрөө хүртэв. Би тэгтээ дараа энэ ч одоо бид хоёр их эцэг байна. Хүү маань ингэж. Үйл тамаа үсч авчирсан тоохоос ихэнх нь бидэнд оногдох ёстой гэж би бодогдоод байх юм. Тэр ч зүйтэй шүү. За та ээжийнх нь үгийг сонсъё. Тэр Алтанцайхан үр хүүхэд гаргаад аз жаргалтай амьдарч байгаадаа би их баяртай байна. Одоо миний хийж чадах юм гэвэл би одоо хүүгийнхээ олж ирсэн тэр сайхан барааг чинь одоо ерөөсөө хадгалж хамгаалж шараа тоосгүй байлгаж чадна. Тэгэхдээ манайд одоо тэрний чинь бүтээх бүтээлэг бензин эсхий илүүгээр ерөөсөө байхгүй. Тэрнийг л өгч туслах юм бол би сайхан тэрний чинь боож багтаад хадгалаад байж чадна. Тэр илүүгээрийн тухай асуудлыг бол шийдэж болох юм байна. Тэгэхээр ийм байна л даа. Тэр Пүрэвдоржийн дээр байгаа Талийгаат нөгөө нэг Дуламжив эмгэний илүүгэр бий. Тэрийг эдний дээр буулгах мэдэв үү. За тэгээд олигтойхон шиг тордож хамгаалж байгаарай. За ингээд дараагийн асуудалд оръё. Илүүгэр багтахаар юм байна уу? Ер нь ямар юм байна? Илүүгэр өгч болж байна. Шингэн юм байна уу? Өтгөн юм байна уу? Чи доохыг одоо та нар мэдэхгүй байгаа хэрэг үү? Доохыг одоо мэдэхгүй одоо хаана юу хийж явдаг улсууд байна энэ чинь. Хадгалаад энэ чи одоо араач сонсох хэрэгтэй л дээ энэ чинь. Доох гэдэг бол товчилсан үг. Гүйтэ. За тэгээ дараагийнхаа асуудалд оръё. Яг нарийн учраа. Яг нарийнаа юу гэсэн үг юм бол? Юу гэж товчилсан үг юм Юу гэсэн үг юм бэ? Ямар хаашаа юм бэ чи одоо. Доохыг одоо хэрвээ мэдэхгүй яваад байна гэдэг чинь. Доох гэдэг бол нэгдүгээр товчилсан үг. Хоёрдугаарт задлуулж хэлбэл одоо тийм ээ? Задалж хэлбэл. Дэлхийн онцгой хишиг. Тэр юм бол одоо тэгээд байж. Энэ тагаа санал байна. Над нөгөө яасан шүү дээ. Манайд нэг будаа ирээгүй юу? Тусламжийн будаа ирснээ дээ. Бид нарт өгөөгүй залуучууд эхнэргүй гээд. Бас нэг гоё гоё хувцас Америкаас ирснээ дээ тий. Бас нөгөө хүүхэдгүй гээд өгөөгүй. Тэгээд уран сайханд бол мөлхүүлээл энэ. Одоо бол тэр дахнаас чи булаацалж байгаад авна шүү. Онцгой биш авдаггүй яадаг юм. Хорго дурдангаар хучлаач эхийн хэвлийг яаж гүйцэх вэ? Тос өөхөр татгалаач эхийн сүг яаж гүйцэх вэ гэж Моо. Муу мөн буянтай хүүхэд юм аа. Гантөмөр минь. Одоо танай ванди. Нөө охин дээр минь одоо орой үдш орж гарахад нь би огтын садаа тэр хийхгүй оруулж гаргаж байсан хүчинд одоо мó хоёр хүүхэд маань бие биенээ оллоо шүү дээ. Одоо ингээ хоёр хүүхдийн хоримыг хийлээ. Гэхдээ Одоо ийм юм ярьдаг цаг биш. Доржийн хүүхэд. За Эвсэл дарга минь. Та энд төр төлөөлж байгаа хүний хувьд ирсэн жоохон доохын хувааж идэхгүй л чинь заримд нь олдохгүй нэ шүү. Хуваа шүү. За одоо та хуваач. хоёр хүүхдийнхээ хуримд оръё. Хуримд ирэхээ хүүхдүүд минь. Ямар юмны чи хурим? Тийм хурим болохгүй. Наад хоёр хүүхдийн өгсний чинь ач. Тэр ариун болон шүтэг энэ хүүхэн гаргачаад өсөж байна. Тийм шүү дээ. Хүүхэн байж. Яаж юу? Чи хүний яаж Чи надад Тэрний хамаагүй юм. Яах шүү дээ. Юу байж яах чи яах намайг. Онцгой гэж юм шиг үргэлжил таараас энэ Болцгоо! Юу болж байгаа юм энэ? Яасан ичдэггүй юм би чинь. Юу болж байгаа юм би чинь? Оо бүр би явна чи явна гэж байж гээд та нар мэддэг юм уу тэр чинь аа? Тэр чинь манай эвслийн засгийн газрын буян орж ирсэн юм мэдүү? Бүр одоо бүр булаацалдаад сайхан юм болох нь ичээж зовоод чинь. Зарим улс гүрнүүд энийг чинь заа юу? Хил гааль дээр хаагаад боогоод оруулахгүй байна. Тэгэхэд манай засгийн газрын буянаа тэр чинь сайн дураар ороод ирж байгаа юм мэдүү? Хүй, оо бүр тэгсэн бүр сайхан болох юм дээ. Сайхан мэдээрэй. Тэр чинь би мэддэг. Аа? Чи ардчлалын буянаар эвслийн хүчинд орж ирсэн юм чинь мэдүү? Оо бүр хөө сайхан мэдээрэй аа? Эхлээд настайчуудад нь өгнө, аав ээжд нь өгнө. Дараагаар нь хадмаар хэн байдгийг тэрэнд нь өгнө. За залуучууд ямар хамаатай юм бэ чинь? Дараагаар нь зөндөө орж ирнэ. Тэрнээс нь тэгээд олоод авахгүй юу? Аяндаа зөндөө орж ирэх юм чинь. Ямар ч байсан өргөдлөөр өгнө мэдв үү? Өргөдлөө өгөөд ooч хэрэгтэй. Цохуулж өгнө. Машин чинь арай нөгөө манай. Шууд машин. Шууд байна. Өчигдөр гарсан чи өнөөдөр ирдэггүй. За, урд хийсэн. Гомой хий. Тэгээд Хадагтай сүү. Хадаг сүү юмаа бид тэр дохоогоор ичнэ. Одоо ирлээ шүү дээ. Хойшоо байгаад өгөөч. За, та нар мэдчихээ юу? Миний хүү ямар За, чимээгүй нөхдөө. Нөхдөө. Манай годоос олон анхдагчуд төрөн гарч ирнэ. Тэгээд өнөөдөр манай Ариунболд бас анхны доох авчирч Доох Ариунболд маань анхдагч нь боллоо. За, ингээд Доох Ариунболдын нэрэмжит уран сайхны номерыг тэнэрхцгээе. Миний хүү зориуд уран сайхан. Болоогүй. И Наран сая гарсан юм шиг дээрээс нь дэлгэрсэн. Навчин сая ургасан юм шиг доросоо мадарсан. Дүүрэн бэлэгт өдөр долоон буянт хормойдоо доох авчирсан нутгийн буян тагтанд нийгмийн амгалан ирж баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе, баяр. Өнгө орсон байсан миний хүү маань. Аа. Яасан бэ? Хөө хараач. Өөр вэ шүү. Таван хүнийг унангуут түргэний тэрэг өөрөө ороод ирж шууд. Хойшоо бай. Хойшоо. Хойшоо хойшоо. Агаар юм. Хойшоо бай. Хойшоо бай. Хойшоо бай. Би эвслийн талын хүн байна. Хойшоо бай. Энэ Гантөмөрийн Ариунболд гэгч мөн үү? Тийм ээ. Манай голын ганц бахархал. Манай голын анхны доохтой хүн маань энэ байна. Би аав шүү дээ хөө. Би аав. Энэ хүнийг өнөөдрөөс эхлээд төрийн болон эмнэлгийн хяналтанд авлаа. Яа. Таны манай голоос дахиад нэг анхдагч төрвөө. Яаж вэ? Төрийн хамгаалтанд нэг хүн ингээд орсон юм байна.